Бүгдээрээ сайн уу? Контент эхлүүлэхээс өмнө лайк, subscribe дараад өгөөрэй. Бидний амьдралд арга биелэг ямар чухал болох талаар ярив. Арга биелэг орчлонгийн хоёр туйлын нэгдэл гэж үздэг. Арга биелэг гэдэг нь орчлонгийн бүхий л юмс үзэгдлийн уг чанар харилцан шүтэлцлийн хоёр туйлт байдлаар тайлбарлана. Монголын уламжлалт гүн ухааны суурь ойлголт юм аа. Энэ нь байгалийн зам ёсыг танин мэдэх, хүний амьдрал сэтгэл оршихуйг ухаарах түлхүүр болон оршдог. Арга хэмээх нь эрч хүч хөдөлгөөнд нэвтрэн нөлөөлөх чадварыг илтгэдэг байх нь. Илэрхийлэл бүхий эрхтэй чанарыг илэрхийлдэг бол биелэг нь уян зүйл нь хүлээн авагч, торд нь бойжуулагч, өөрөөсөө шинийг бүтээгч, дотоод мөн чанарыг илэрхийлсэн эмгтэй туйл юм аа. Хоёр чанар хоёулаа зөвхөн эсрэг туйл бус. Харин бие биенээ нөхөн дэмжиж, шүтэлцэж орчдог. Эдгээр туйлуудын нэг нь нөгөөгүйгээр оршин тогтнох боломжгүй. Нар ганцаар орчлон гэрэлтүүлж чадахгүй те ижил. Саргүйгээр шөнө тэнцвэрээ алдна. Энэ мэтчил нь арга биелэг. Хоёр нь нэг нь бүхэл зүйлийг хоёр хагас бөгөөд зөвхөн хамттай байж амьдралын тэнцвэрийг бий болгодог. Энэ бол зөвхөн байгалийн зам төдийгүй хүний дотоод ертөнцийн гүн ухаан билээ. Хүний амьдралын бүхий л талбартах тэнцвэр нь арга ба бэлгийн зохистой харилцаанаас хамаардаг. Хэд их арга давмгайл бол амьдралд төрөмгийлэл, хатуу чанар, хөндий мэдрэмж төрдөг бол бэлэг хэд давмгайлбал дотоод сэтгэлийн сул дорой байдал, шийдвэргүй байдал бий болдог. Тиймээс оюун ухаан, сэтгэл хөдлөл, үйлдэл бүртээ энэ хоёр хүчийг тэнцвэртэй авч явах нь жинхэнэ мэрэгэн ухаан юм. Монголчууд эрт дээр үеэс эхлэн арга биелгийн ухааныг зөвхөн гүн ухааны түвшинд бус амьдрал ах уйдаа гүн гүнзгий шингээж иржээ. Хос загас, хос саяаны эр эмийн зохицол, гал усны шүтэлцээ, дөрвөн улирлын эргэл зэргийг арга биелгийн нүдээр тайлбарлах уламжлал бий. Үйл хаврыг төрүүлдэг шиг арга биелэг хоёрын нэгдэл шин зүйлийг төрүүлж бүтээж байдаг. Энэ нэгдэл нь ухаан бодол, зөн совин, эрч хүч, мэдрэмжийг холбож хүнийг ухаалаг тэнцвэртэй нэгэн болгодог. Буддийн гүн ухаанд энэ үзэл нь тун гүн гүнзгий шингээсэн байдаг. Тухайлбал хоосон чанар ба үзэгдэл, мэдлэг ба нэгүүлсэл, нийтийн худаг ба хувийн дотоод гэгээ зэрэг хос чанарууд арга бэлгэдлийн ухааныг гүн илэрхийлэл юм аа. Харин бөө мөргөл, тэнгэр ба газар, гал ба усны шүтэлцээгээр дамжуулна. Энэ хоёр туйлын хүчийг онгод тэнгэрээр дамжуулан залж ирдэг. Арга биелгийн ухаан бидэнд орчлон сайн муу, үнэн худал гэсэн хоёр туйлыг сэтгэлгээгээр бус харин шүтэлцээ, уялдаа холбооны үүднээс тойлдохыг уриалдаг. Юу ч бие дааж оршдоггүй. Бүгд хоорондоо хамааралтай. Шалтгаан нь үр дагавраар нөлөөлж байдаг гэдгийг ойлгуулах нь энэхүү ухааны мөн чанар юм аа. Өнөөдөр бидний амьдрал хэд нэг талыг баримтлах, туйлшрах үзрээс болж дотоод ба гадаад тэнцвэрээ алдах хүч байна. Ийм үед арга биелгийн ухаан бидэнд иргэн өөрийгөө таних, оюун ухаанаа тэнцвэржүүлэх, байгальтай зохицон орших ухааныг харилдаг. Энэ бол эртний гүн ухаан хэдий ч өнөө цагийн хамгийн хэрэгцээтэй сэтгэл зүйн тойл юм аа. Жишээ болгон тайлбарлавал галт тогооны амьдрал дэх арга биелэг. Нэгэн залуу хосууд хамтдаа амьдрах болжээ. Эхнэр нь амттай хоол хийж гэрийн орчин зөөлн тав тухтай байлгахыг ирмэлцэлдэг бол нөхөр нь түлээ бэлдэж дулаан хангаж гэр орныг хамгаалахыг чухалчдаг байв. Гэрийн нөхцөлд нөхөр нь гал түлх дулааныг хангадаг нь арга бол эхнэр нь хоол хийж гэр орноо цэвэрлэж дулаан, халуун дулаан өрчнийг зөөлөж халамжилдаг нь бэлэг байна. Нэгэн өдөр нөхөр нь гэрлүүгээ их яарч гэртээ ирээд
Яагаад хоол биелэн бус байгаа юм бэ? Би бүх ажлаа хийж байна шүү дээ хэмээн дууга өндөрсгөө. Харин эхнэр нь дуугүй байж өөрийгөө тайвшруулна. Хоолоо үргэлжлүүлэн хийжээ. Эхнэр нь би ч бас гэрийн уур амьсгал амьдралыг тижээж байна. Миний чимээгүй хөдөлмөрийг ч гэсэн харж байгаарай да гэж намухнаар хэлв. Тэр мөчөд нөхөр нь гинэт ухаарчээ. Арга билэг хоёул амин чухал гэдгийг ойлгосон. Тэдний гэр бүл зөвхөн хамтын оролцоогоор тэнцвэртэй оршдог болохыг тэр анзаарсан байна. Энэхүү жирийн мэд санагдах жишээн дээр бид арга билгийн шүтэлцээ амьдралд хэрхэн бодитоор илэрдгийг маш тодорхой харж болно. Нөхөр нь гадагш чиглэсэн эрч хүчийг илтгэж байна. Гэр орондоо дулаан байлгах гэж модоо бэлдэж, галаа төлж, хашаагаа янзалж, цэгцлэх, хамгаалах шийдвэр гаргах зэрэг нь арга чанартай үйлдэлүүд байх нэ. Харин эхнэр нь дотоод зүйл нь халамжит чанараараа хоол бэлдэх, гэр орныхоо орчныг тогтжуулах, сэтгэлийн тэнцвэрийг хадгалах нь бэлэг талын үйлдэлүүдийг илэрхийлж байна. Тэдний амьдрал зөвхөн нэгний хүчин чармаалт дээр тогтдоггүй. Ийхүү хоёр туйлд нэг нь бүхэл болдог арга билгийн хамгийн энгийн боловч илэрхийлэл байдаг. Тухайн нөхцөлд нөхөр зөвхөн өөрийн хийж буй ажлыг ажил гэж тооцож эхнэрийн хөдөлмөрийг анзаардсангүй. Энэ нь арга давмгайлах үеийн сэтгэл зүй гэж үздэг. Гадаад үр дүн илүүд үзэх нь хит их түрэмгийлэх, дотоод ертөнцийг үл анзаарах байдал ажиглагддаг. Харин эхнэрийн хандлага дуугүй байж зөөлнүүгээр хариу өгөх нь бэлэг давмгайлах чанартай, ойлголтын ухаан хүлээн авах сэтгэл зүйн тэнцвэр байдаг. Гэвч энэ жишээний үнц нь зөвхөн зөрчилдөөн бус, уян хатан ойлголцоонд оршдог. Харин арга билэг тэнцвэртэй үед жинхэнэ зохицол, аз жаргал бүрэлдэж эхэлдэг гэж үздэг. Арга билэг гэдэг нь зөвхөн онлын ойлголт бус, бидний өдөр тутмын амьдралын ухаан юм. Энэ ухааныг ойлгосноор бид бие биедээ илүү хүндэтгэлтэй, тэнцвэртэй ойлголцол тулгуурласан амьдралыг бүтээж чаддаг. Хамгийн энгийн жишээнүүд ухаан нь оршдог. Түүнийг харах нүд, мэдрэх зүрхтэй байхад л хангалттай. Контент маань таалагдсан бол лайк, subscribe дарахаа битгий мартаарай. Мөн сайхан сэтгэлийн коммент бичиж үлдээгээрэй. Баярлалаа.